Улсын хэмжээнд инфляц 6.5% тагарлаа. Багшийн заах арга барилыг хамгийн багадаа 30 кредитээр судалдаг байна. Улсын хэмжээнд дундаж цалин 2.5 сая төгрөг, голч цалин 2 сая төгрөг байна. Малчтын амжиргааг дэмжихийн тулд ноолоорын өртгийн сүлжээг хөгжүүлэх хэрэгтэй гэлээ. Чуудангийн зах зээл 48 тэрбум төгрөгөөр хөндлөгдөж байна. Орой мэдрэгийн үзэгчдэд Тэнгэр телевизийн 7-10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Эдийн засгийн өсөлт энэ оны эхний хагасд 5.6% гарсан. Үүнд уулуурхай, тээврийн салбарын өсөлт голлон нөлөөлжээ. Мөн өрхийн болон төрийн байгууллагын хэрэглээч эрчимдсэн байна. Энэхүү эдийн засгийн үзүүлэлтүүд эрэг гарч байгаа учраас инфляцтай уялдуулан мөнгөний бодлогын хөвг бууруулж 10% болгож байгаагаа өнгөрсөн 7 өнөخت Монгол банкнаас зарлсан. Харин өнөөдөр үндэсний статистикийн хорооноос нийгэм эдийн засгийн энэ оны эхний 8 сарын үзүүлэлтүүдийг танилцууллаа. Энэ оны 8-р сарын байдлаар мөнгөний нийлүүлэлт 41.6 их найд төгрөг болж өмнөх оны мөн үеэс 8.9 их найд төгрөгөөр өсчээ. За ингэж өсгөө төгрөгийн хадгаламж 5.8 их найд төгрөгийн харилцах 3.8 их найд төгрөгөөр нэмэгдсэн нь гол нөлөөлсөн байна. Тодорхойлбол төгрөгийн хадгаламж 20.2 их найд төгрөг байгаагийн 86% иргэдийн 14% аж ахуй нэгж байгууллагын эзэлж байна. Гэвийн зээлийн үлдэгдэл 31.2 их найд төгрөг болж өмнөх оны мөн үеэс бол 9 их найд төгрөгөөр өсөж, анхаарал хандуулах зээлийн үрийн үлдэгдэл нь 1.3 их найд төгрөг болж өмнөх оны мөн үеэс бол 96.5 тэрбум төгрөгөөр, чанаргүй зээл нь бол 2 их найд төгрөг болж өмнөх оны мөн үеэс бол 243.4 тэрбум төгрөгөөр тус тус буурсан байна. Мөн цалин орлоготой холбоотой мэдээллийг үндэсний статистикийн хороноос өглөө. За 2024 оны 2 дугаар өдрлийн байдлаар дундаж цалин 2.5 сая төгрөг, голч цалин 2 сая төгрөг төрчээ. За уулуурхай салбарт ажиллагсдын дундаж цалин хамгийн их буюу 5.1 сая төгрөг байна. Харин зочид буудал, орон сууц, нийтийн хоолны үйлчилгээний салбарт ажиллагсдын дундаж цалин хамгийн бага буюу 1.5 сая төгрөг байна. 2024 оны 2 дугаар өдрлийн байдлаар нийгмийн даатгалын ерөнхий газраас эрүүлсэн нийгмийн даатгалын шимтгэл төлөвтийн одоо тайланд нийтдээ 51.7 мянган аж ахуй нэгж байгууллагын 775.7 мянган ажиллагчид хамрагдсан байгаа. За эдгээр ажиллагчдын одоо гоч цалин 2 сая 27,000 төгрөг болж, за өмнөх оны мөн үеэсээ одоо 591,000 төгрөг буюу 41.2% өсөлттэй гарсан. Гадаад худалдааны бараа эргэлт 18.1 тэрбум Америк долларт хүрсэн байна. Үүнээс экспорт 10.6 тэрбум Америк долларт хүрч өнгөрсөн оны мөн үеэс 6.2% өсчээ. Экспорт өсөхөд нүүрс, цэсийн маржимал боловсруулаагүй буюу хагас боловсруулсан алт тус тус өссөн гол нөлөөлсөн байна. За мөн эдгээрээс гадна экспортын бүтээгдэхүүнээс хамгийн өндөр өсөлттэй бүтээгдэхүүний тоонд гурил өгтөж байна. Тодорхойлбол гурилын экспорт өмнөх оны мөн үеэс 54.4 дахин өсчээ. Мөн өнөөдөр үндэсний статистикийн хорооноос инфляцийн түвшинг танилцуулсан. Улсын хэмжээнд 8 дугаар сард инфляц 6.5% гарчээ. Энэ нь өмнөх сараас 1.8% өссөн үзүүлэлт юм. Үүнд боловсролын үйлчилгээ, тэр дундаа ихтэй сургуулиудын төлбөр нэмэгдсэн гол нь нөлөөсөн гэдгийг үндэсний статистикийн хорооноос мэдээллээ. Инфляц улсын хэмжээнд 2024 оны 8 дугаар сарын байдлаар 6.5% гарсан байгаа. Өөрөөр хэлбэл хэрэглээний бараа бүтээгдэхүүний дундаж юм 6.5% өсөж байна гэсэн үг. За хэрвээ бид нар санаж байгаа бол 7-р сард инфляцийн өсөлт 5.5% байснаас ингээд 1% өсөлтийн хурд одоо нэмэгдчихэн гарч ирэх гэсэн үг. За энэ дээр гол нөлөөсөн юм 8 сарын хувьд юу вэ гэхээр ерөөсө босролын үйлчилгээний салбарын үнийн өсөлт бол одоо голлох өсөлтийг тайлбарлаж байгаа. За энэ яагаад вэ гэхээр 8-р сард нөө ихтэй сургууль за хувийн хвшлийн одоо сургууль цэцэрлэгүүдийн хичээл төлбөр хичээл шинээр орж төлбөрөө шинжилдэг. За энэ төлбөрүүд бол дунджаар нэг 19.7 орчим хувиар нэмэгдсэж байгаа. За жишээ бол дурдах юм бол одоо улсын ихтэй сургуулиудын нэг кредит цагийн дундж төлбөр за өмнөх жил 126,000 орчим байсан бол одоо ингээд 154,000 орчим болоод нэмэгдсэн байгаа. Тэгэхээр энэ нэг хувийн
сарын инфляцийн гол өсөлтийн тайлбарыг бол ерөөдөө энэ босролын сургууль цэцэрлэгийн үйлчлээний төлбөрийн өсөлт бол одоо гол мөрдүүлж байгаа гэж хэлж байна. За өөр үргийн хэлний бараа бүтээгдэхүүн дээр бол төрөөсийн төлбөрүүдээс нэмэгдсэн байна. За харьцангуй харин хүнсний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийн хурд бол саарж байна. За энэ маань бол улирлын онцлогтой байдаг. Яг гэхээр ер нь Монгол орны хувьд бол цоны энэ саруудтаа мах хүнсний ногооны үнэ бол 7 сараас эхлээд бол 9 10 сар дуустал бол ерөөхдөө буурах нөлөөтэй байдаг. За энэ утгаараа бол саяны одоо 7-оос 8 сар шилжих сардар бол махны үнэ бол дунджаар буурсан байна. За гурилан үнэн дээр бол тодорхой өөрчлөлт гараагүй. За хүнсний бүлгийн үнийн өсөлт бол дунджаар 6.4% өсөлттэй байна. Өмнөх жилдээ харьцуулахад. За энэ маань бол одоо яг эд сар тахлын үед буюу 22 он 21 онд бол 17.8% жилийн өсөлттэй байсан бол одоо харьцангуй үнийн өсөлтийн хурд нь саарж байна гэж хэлж болно. Тэгэхдээ энэ жилийн үед бол бид бол магадгүй эрсдэл байгаа болов уу гэж харж байгаа. Яг тэгэхээр энэ жил малын хоргодол бол өмнөх жилүүдээс онцгой одоо өндөр байсан. Оны эхний 6 сарын байдлаар улсын хэмжээнд 8.1 сая тулгоо мал хорогдсон юм дүн үзүүлэлт гарсан. За зарим аймагуд дээр баг малын тал шахуу буюу жишээлбэл одоо Сүхбаатар аймаг дээр нийт малын 47% нь бол одоо энэ хавар хорогдсон юм мэдээлэл гарсан. За энэ маань бол одоо энэ хавар ирэх үйлдэлээр бол энэ үйлчлэлт хаваржилт ямар байхтай холбоотойгоор бол махны үнээр бол нэмэлт дарамт орж эрсдлийг нэмэгдүүлж байна гэж хэлж болж байна. Гурилан бүтээгдэхүүний үн бол жилийн өсөлт бол 8.6 орчим хувьтай байгаа. За тэгвэл сүүлийн сарууд дээр бол гурилан үнэ бол харьцангуй тогтвортой байна. Яг тэгэхээр 6 7 8 сарын гурилан үнийн хандлагыг харахад бол өөрчлөлт бол гараагүй байв. За тодорхой хэмжээгээр одоо өссөн буурсан тийм том дүн бол гар. Хаврын өр орхтой зэрэгцэн ямаагаас самнаж ноолоороо жилдээ ганц борлуулдаг малчтын орлогыг өртгийн сүлжээгээр дамжуулан дэмжих судалгааг Европын холбооноос хийжээ. Монголын ноолоорыг олон улс хүртэл өндрөөр үнэлж байгаа ч бэлчээрийн даац хэтэрснээс болж ямааны ноолоорын чанар муудаж байгааг сануулж байна. Ноолоорын малчны гар дээрээс авч үйлдвэрийн аргаар боловсруулж экспортод гаргах хүртэл бүхий л шат дамжлагыг цогцоор нь шийдсэн ноолоорын үртгийн сүлжээг бий болгосноор малчтын амжиргааг дэмжиж суурин газарт ажлын байр бий болгоно гэлээ. Ингэхдээ байгаль орчинд ээлтэй ноолоорыг гаргаж авах нь чухал гэж Европын холбооноос үзэж байна. Угтаа бол Монголын ямааны ноолоор өндөр үнэт хүрэх боломжтой. За гэхдээ бэлчээрийн даац зэрэг хүчин зүйл нь ямаанаас гарах ноолоорын үнцнийг бууруулж байна гэлээ. Хэрвээ Монгол болон Орос улс байгаль орчин дээлтэй ноолоорыг гаргаад эхлэх юм бол маш өндөр үнэтэй зарах зах зээл байна гэж харж байна. Олон улсад Монгол ноолоорыг авах томоохон брэндүүдийн сонирхол маш өндөр байдаг. Маш нарийн чанартай ноолоорыг өндөр үн төлөөд авах брэндүүд их байгаа учраас Монголын эдийн засаг томоохон хувь нэмэр оруулна гэж найдаж байна. Одоогийн нөхцөл байдлыг харахад олон тооны ямаа нь бэлчээрийн доротлыг бий болгож байна. Үүнээс болоод сүргийн бүтэц залдагдаж ямаанаас гарч байгаа ноолоорын чанар муудаж байна. Тиймээс ямааны тоотолгоог зохистой төвшөнд барьснаар ноолоороо маш сайн үнээр зарах хэрэгтэй гэж харж байна. Манай улс түүхийн ноолоорын үйлдвэрлэлийн хэмжээгээр бүгд найрамдах хятад ард улсын дараа ордог гэхэд хэлсдэггүй. Олон улсын брэндүүд манай ямааны ноолоорыг авах маш сонирхолтой байдаг ч энэ зах зээлд хятад улс том байр суурийг эзэлжээ. Байгаль орчин дээлтэй ноолоор гаргаад эхлэх юм бол маш өндөр үнээр зарах нь ойлгомжтой. Гэхдээ баталгаажсан ноолоорыг хятадууд төрүүлээд үнтэй зараад байна. Үнэ хэрэгтэй Монгол оронд бол маш том зах зээл байгаа. Монгол болон Орос улс маш нарийн хамгийн чанартайгаар ноолоороо бэлтгэж чадвал эдийн засаг талаасаа өндөр үр дүнтэй ялгаатай үнээр зарах боломжтой. Үр дүнд нь малчдын амжиргаа сайжруулна. Малчд нийт орлогынхоо 60% ноолоороос бүрдүүлдэг их судалгаач байдаг. Ямаа самнах үеэр ноолоорын үн өндөр байдаг учраас үндэсний боловсруулах үйлдвэрүүд өндөр хүүтэй зээл авах шаардлага гардаг байна. За ингэж боловсруулсан ямааны ноолоороо өндөр үнээр гадны зах зээл рүү нэвтрүүлэхээс өөр аргагүй төрдөг. Энэ байдал нь хятадын өртөг багтаа зах зээлтийн өрсөлдөх чадварыг сулруулахад хүргэдэг гэсэн дүгнэлтийг Европын холбооноос хийжээ. Эрүүл мэндийн даатгалын санд тойрсон асуудал үргэлжилсээр байна. Өчигдөрлөхэд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дарга Бямсүрэнг баривчилжээ. Энэ талаар одоогоор авлигатай тэмцэх газраас дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжгүй гэсэн 2020 оноос хойш эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын даргаар ажиллаж байгаа түүний хувьд яг ямар асуудлаар шалгагдаж байгаа нь одоогоор тодорхойгүй байна. Гэхдээ 100 тэрбум төгрөгийн алдагдалт хүрсэн гих эрүүл мэндийн даатгалын сан хүнд байдалд орж хувийн эмнэлгүүдийн санхүүжилтийг багасгах, гэрээгээ цуслах зэрэг арга хэмжээ авахтаа хүртэл тулсан. Учир нь хувийн 58% эмнэлэг
эрүүл мэндийн даатгалаар үйлчлүүлэх боломжгүй болж, ондуустал санхүүжилтийг нь зогсоосон байна. Ингээд ч зогсохгүй хүн ардаач эмчилж, эмгэлгүүдэд ч санхүүжүүлэх төсөв хөрөнгөгүй болсон эрүүл мэндийн даатгалын сан дампуурлаа албан босаар зарласан. Хэд хэдэн банкнд 100 гаруй тэрбум төгрөгийн хадгалуулсан зэрэг маргаан дагуулсан олон асуудлууд хөндөгдөд байна. Гэтэл өмнөх асуудал нь тодорхой болж эцэслэгдээгүй байхад эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын даргаыг айлхтаа тэмцэх газраас шалгаж байгаа нь олонний анхаарлыг татаад байна. Талаар мэдээллийн хөтөлбөр студиэс шууд үргэлжилж байна. Дэлхийн шилдэг 50 их сургуульд багтдаг 2 ч их сургуульд шинжлэх ухааны магистр хамгаалсан Уянгаа ерөнхий боловсролын сургуульд багшлах хүсэлтэй байна. Тэрээр Сидней их сургууль болон Лондонгийн эдийн засгийн сургуулийг нийгмийн сэтгэл зүйн чиглэлээр суралцаж төгссөн байна. Гадаадын шилдэгт тооцогдох их сургуулиудаас эзэмшсэн мэдлэгээ эх орныхоо хойч ирээдүй болсон хүүхдүүдэд заах чин хүсэлтэй түнд багшлах эрх олгох 45 хоногийн сургалт маш том боломж нээж өгч байна гээ. Дэлхийн одоо топ 50 ордог тийм хоёр их сургуульд болоо би мастрын зэрэг хамгаалсан байгаа. Тэгээд энэ бол жишээлэг 45 оны сургалтаар суугаад би жишээлэг 10% одоо олоод авчих юм бол энэ мэдлэгэл хүүхдүүдэд ирэл буцаж өөр ха мэдлэгээсээ одоо хуваалцал аягаа тийм боломж юм боллоо гэж хараад байна. Бидний хувьд бол яг мэрэгжлийн одоо мэрэгжилтний хувьд бол бид нар бол академикийн мэрэгжил бол өөрөөсөө шингээсэн хэрхэн яаж ашиглах вэ, яаж ямар нөхцөлд энийг хэрэглэх вэ гэдэг жишээл яг нэг арга зүй бол сурцсан байгаа да. А энийгээ зөвхөн хүүхдүүдэд түгээх арга зүй бол биднэрт бол тутмаг байгаа гэдэг үүднээс одоо энэ 45 оны сургалт явж байна гэж ойлгож байна. Уянгагийн дунд сургуульд багшлах хүсэл сонирхол нь аль 10 жилийн өмнөөс эхлэлтэй байна. 10 жилийн сурагчдад англи хэл заахаар судалж үзсэн ч тухайн үедээ кредит үзүүлэх хөрвүүлэх хөтөлбөрийн талаарх мэдээлэл хангалтгүй хаалттайсан гэлээ. За харин одоо шинжлэх ухааны гол хичээлүүдийг математикч, түүхч зэрэг мэрэгжлийн судлаачид заах боломжтой болж байгаа нь цаашилт байгаа гэлээ. Энэ нь хүний нөөцийн дутагдлыг нөхөхөөс гадна сургалтын хөтөлбөрт судлаачдын оролцоог нэмэгдүүлж байгаа чухал алхам гэсэн юм. За Уянгаа 45 оныгийн сургалтад хамрагдаж төгсснөхөө дараа нийслэлийн захын дүүргийн сурагчдад багшлах хүсэлтэй байна. Угаасаа хангамж аягүй сайтай байдаг, хувийн сургуулиуд ихтэй байдаг тийм дүүрэгт бол угаасаа жишээл би өөрөө очих тийм шаардлага бол байхгүй гэж бодож байгаа. Угаасаа 45 оныгийн курс гэдэг одоо хил хамт агуулад байгаа юм шиг тийм нөхцөл байдал чи өөрөө багшин хүртэмжгүй байдлаас үүссэн тэр одоо нөхцөл байдлыг л нийгмээрээ даван туулах гэж байгаа нэг интервенц гэж харж байгаа байхгүй. Тэгэхээр миний сонголт бол мэдээж хэрэг хотын захын дүүргийн сургууль байна л гэж бодож байгаа. Нэг талаас нь харвал 45 оныгийн сургалт гэдэг хангалтгүй хугацаа юм шиг харагдаж болох ч нөгөө талаас нь харвал Уянгаа шиг гадаадын шилдэг ихтэй сургуулийг төгссөн мэрэгчлэнүүдийн мэдлэг ур чадварыг боловсролын салбарт шингээх боломж шин сайлгч байж болох юм уу? Санхүү эдийн засгийн их сургууль сэтгүүлчдэд зориулсан эдийн засаг санхүүгийн сургалтаа эхлүүллээ. Энэхүү сургалт нь сэтгүүлчдээр дамжуулан олон нийтийн санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх зорилготой бөгөөд Rio Tinto Монгол компани дэмжлэгтэйгээр 3 сарын хугацаанд үргэлжлэх юм байна. Сэтгүүлчдийн эдийн засгийн мэдлэгийг сайжруулж, сэтгүүл зүй болон эдийн засгийг хослуулснараа иргэдэд хүрэх төр эдийн засгийн чиглэлийн мэдээлэл илүү сайжрах юм байна. Ангиснэр иргэд эдийн засгийн мэдээлэл сайн авч иргэдийн эдийн засгийн боловсрол мэддэг мэдээлэл илүү сайжрах хэрэгтэй. Энэ нь бол Монгол Улсын нийгмийн эдийн засгийг тодорхой тулгамдсан асуудлуудыг цаашид шийдвэрлэхэд иргэдийн оролцоог нэмэгдүүлэхэд бол томоохон нэмжлэг болох юм байна гэсэн үгнээс энэ төслийг хэрэгжүүлж байгаа. Зөвхөн тоо бос түүний цаад мөн чанарыг олон нийтэд ойлгуулахын тулд хэвлэл мэдээллийн хэрэгсэл чухал үүрэгтэй. Үүнийг дамжуулж байгаа сэтгүүлч нарыг эдийн засаг, төсөв, мөнгөний бодлого зэрэгт дүн шинжилгээ хийж, асуудлыг тодлоготой тайлбарлах чадварыг эзэмшүүлэх зорилготой гэлээ.
Энэ жил санхүүгийн эдийн засгийн 100 жилийн ой болж байгаа. Тэгээд 100 жилийн ой хүрээнд олон нийтийн санхүүгийн боловсролыг дэмжих хүрээндээ бид нар сэтгүүлчдэд зориулсан эдийн засгийн санхүүгийн мэдлэг болох 3 сарын хугацаатай богино хугацааны сургалтыг өндөлбөргүй зарлж зохион байгуулж байгаа. Тэгээд энэхүү үйл ажиллагааг маань Rio Tinto Монгол компани бас хамтган дэмжиж зохион байгуулж байгаа гэдгээр бол онцлогтой. За нийтдээ өнгөрсөн хугацаанд бол 43 сэтгүүлчийг бид нар энэ сургалтанд бол хамруулад байна. Нийтдээ 100 цаг үргэлжлэх 3 дахь удаагийн сургалтад 20 байгууллагын 25 сэтгүүлч хамрагдсан байна. Энд бол ерөнхий таймлайн бол харагдаж байгаа. Сүүлийн 2 жилийн хугацаанд технологийн салбарын гол дүр яах аргагүй хиймэл оюун болоод байгаа. Энэ чиглэлийн инженер мэрэгжлтнүүдийн эрэлт улам өндөр болсоор байна. Тэгэл Сауди Араби улсад болсон олон улсын хиймэл оюуны олимпиадад Монгол сурагчид алт хөрөл медалийг хүртлээ. Уг багийн гишүүдтэй хийсэн сурвалжийг одоо үзүүлье. Уг олимпиад 9-р сарын 8-аас 12-ны хооронд Сауди Араби улсын Риад хотод зохион байгуулагдсан. Нийт 25 улсын 90 гаруй сурагчид оролцсон байна. Манай улс 4 сурагч, 2 багш гэсэн бүрэлдэхүүнтэйгээр өрсөлдөж, сурагч Батсүх алтан медаль, тэнүүн хөрөл медаль хүртлээ. Ер нь бол энэ жил анх удаа олон улсын олимпиад болж эхэлж байгаа. Тэгээд Монгол бидний хувьд болох нь хавар анх ер нь гэдэг бол мэдсэн юм олимпиад болоо. Тэгээд хүүхдүүдэд сонгож авахтаа бол юм гэдэг математикийн олимпиад болон мэдээлэлцээ олимпиадын медальтай хүүхдүүд улсын медальтай. Тэгэхдээ олон улсад бол явж чадахгүй явахгүй хүүхдүүдийг сонгож авсан. Яг гэхдээ нэг олон улсад явах хүүхдүүд нь тусдаа өөрсдийнхөө тус тус олимпиадын бэлтгэлд явж байгаа учраас бид нар бол тэр хүүхдүүдийг хугаар нөгөө бусад олон улсад явж чадаагүй медальтай хүүхдүүдэд сонгож авч багаа бүрдүүлсэн. Энэ хиймэл оюуны анхдугаар энэ олимпиад нь болохоор ер нь дараа үе буюу энэ өсвөрийн сурагчдыг энэ ирээдүйд одоо хиймэл оюуны хэрхэн хэрэглэхтэй нөгөө талаас энэ хиймэл оюуны одоо ёс зүй, ил тод байдал, тэгээ зөв хэрэглээг одоо сурчлан таниулах. Гуравдугаарт бол ер нь хиймэл оюуныг одоо дэлхийн нийт тулгамдаад байгаа бодит асуудал дээр сурагчдыг уралдуулах энэ асуудлыг одоо сурчлах, түгээн дэлгэрүүлэх, энэ дээр хүмүүсийн анхаарлыг авчрах гэсэн ийм үндсэн зорилготой олимпиад болсон баг. Миний хувьд AI гэх юм бол ирээдүй гэж хардаг. Ер нь бол 2 жилийн өмнө бол AI гэдэг зүйл ер нь анх за ийм юм байд юм байна гэе. Ер нь бол зүгээр баг багт л хиймэл оюун хаан гэж байдаг болохоор юу хийдэм болоо, робот гэж юу юм болоо гэж сонигддаг байсан. Тэгээ 2 жилийн өмнөөс бол яг нэг хальт ийм юм бид юм биш дээ, энэ ч юм кодчд юм биш дээ гэж бодоод ер нь бол тэгээд тухай үедээ тэр үед нь тэгээ хайцсан байсан юм. Тэгээд миний зорилго ч гэсэн ирээдүйд ангаахын төрөлд эрүүл мэндийн салбарт AI-г гүн нэвтрүүлж хүн болгонд хүрэлцээтэй тийм зүйлийг бүтээх гэж ер нь бол шинэ зорилготой болсон байгаа. Тийм олимпиадад оролцсноор. Хүний амьдралд бол одоо ялангуяа ирээдүйд бол дэлхийн улс орноо за тэр үтгээр манай улс ч гэсэн энэ хиймэл оюуныар тодорхой асуудлыг шийдэх зорилготой байгаа болохоор улсын хэмжээнд үндэсний хэмжээнд бид нэр энэ олимпиадыг дахин зохион байгуулах хэрэгтэй байна. За дээр нь бол ихтэй сургуульд гэлтгүүгээр одоо 10 жилийн боловсролд ер нь энэ хиймэл оюуныг амьдралдаа яаж хэрэгжүүлж болдог гэд энгийн сургалтаас ихсүүлээд түүнийг хөгжүүлэх хэмжээнд хүртэл сургалтуудыг бүх шатнд л оруулах хэрэгтэй гэж бодож байна. Олимпиадын гол зорилго нь эдэрчээ авч байгаа хиймэл оюуны салбарт залуугийг бэлтгэх, хиймэл оюуны хэрэглээг түгээн дэлгэрүүлэх, хиймэл оюуныг шударга, ил тод, ёс зүйтэй хөгжүүлэх асуудлыг сурталчлан таниулах юм. Багшлах эрх олгох 45 хоногийн сургалтад хамрагдаж багшлах хүсэлтэй хүмүүс нэмэгцээр байна. За учир нь гэхдээ харин боловсролын салбарын энэхүү стандартыг нь илүү сайн анхаарах хэрэгтэй гэдгийг сануулж байна. Багш мэрэгчлэр суралцж байгаа оюутнуудад онлайн мэдлэгтэй дүүцхүүц нэг ур чадвар шаарддаг нь заах арга барил хүүхдэд танин мэдвэлэх чадвар. Эдгээр зөвлөн ур чадварыг оюутнуудад эзэмшүүлэхийн тулд Монгол улсын боловсролын их сургууль тусгаалan хэд хэдэн хичээлийг сургуулийн хөтөлбөртөө тусгадаг байна. Тодорхойлбол суралцхой багшлахын үндэс хүүхдийн сэтгэл судлал зэрэг хичээлүүдийг суралцж байгаа хөтөлбөрөөс шалтгаалаад нэг оюутан доод тал нь 30 кредит судалдаг байна. Одоо шинжлэх ухааны агуулгыг хүүхдийн нас төхөний онцлог тохируулан одоо тийм инженчлэх түүнийгээ хүүхдэд хүргэх за тэгээ хүүхдийн одоо тэр гарч байгаа янз бүрийн өөрчлөлтийг одоо ингэж үнэлэх, харах, цэгнэх тийм ээ тэн дээрээ дүн шинжилгээ хийх за үнийхээ үндсэн дээр одоо хичээлээ одоо илүү сайнаар төлөвлөөд явуулах тийм ээ чанаржуулах энэ талын одоо тэр ур чадвар болоо тийм ээ мэдлэгийг бол бас орхигдуулж болохгүй за энэ нь бол
хамгийн цөөнд манай сургуулийн төлөвлөгөн дээр мэрэгжил үр дээр бол 30 кредит байдаг. Хүүхэдтэй хэрхэн харьцах, тэдэнд онлын мэдлэгийг хэрхэн энгийнээр ойлгуулах гээд энэ бүх ур чадвар бол багш мэрэгжлийн хамгийн чухал шалгуур билээ. За хүний нөөцийн дутагдлыг нөхөр гаргасан энэ хүү журам нь богино хугацаанд гал унтрааж болох ч за дунд болон урт хугацаанд хэрхэг талаарх бодлого боловсруулж алсын хараатай байх нь чухал билээ. Өмнөх Монгол Ардын намын сайд бол яасан гэх багшийн сургуулийг өнгө болгоод тэгэл орчихсон. Бос тэр бодлогын бос шийдлүү таана. Цасан дээр ичиж гаргасан. Одоо энэ мэрэгжлийн хүмүүсээр хилцүүлсэн, санаа оноо авсан, сайжруулсан, эцэлэн баталсан юм байхгүйгээр. Ингээл нэг удаагийн журам гаргаал, одоо галыг унтраагаад яваад байгаа чинь урт хугацаанд энэ болсон хүчний дутагдал гэдэг юм үсгэлээ шүү дээ. Энэ олон нам нэгтэй засаг барьж байгаа бол ер нь бол энэ удаан хуримтлагдсан салбарт шийдэгдэхгүй байгаа суурь асуудлуудаа дорвтой, судалгаатай, хилцүүлэгтэй, олон нийтийн хилцүүлэгтэй, ултай суртаа шийдэх цаг болсон гэж үзэж байна. 45 хоногийн багшлах эрх олох энэхүү журам нь боловсролын салбарт ямар үр дүн авчирхыг өнөө маргааштай таах боломжгүй лээ. Ирэх 10, магадгүй 20 жилийн дараа л мэдэгдэнэ гэдгийг судлаачид хэлж байна. Талаар мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Нийслэлчүүд авто замын төгжрөлд өдөрт 2 цагийг өнгөрүүлдэг, мөн жил бүр 2.7 их найд төгрөгийн эдийн засгийн боломжийг алддаг гэсэн тооцоолол байдаг. Төгжрлийг бууруулах түүнийг тойрсон асуудалд 2022 онд анх удаага 420 тэрбум төгрөгийг төсөөлж байсан. Гэвч нийслэлийн төгжрөл буурсан уу гэвэл үгүй. Угтаа бол хот төлөвлөлт анханасаа буруу байснаас үүдэлтэй гэдгийг дээр дорго мэдэж байгаа ч үүнийг засаж сайжруулах шийдэл бодлого боловсруулагчдад байхгүй байна. Нийслэлийн хот төлөвлөлтийг 500 мянган хүнд зориулж гаргаж байсан. Гэвч энэ нөхцөл байдал өөрчлөгдөж, нийслэлт дэх иргэдийн тоо аль хэдийн 1 саяг давчихсан. Нэгэн тийм төлөвлөлттэй хотод төгжрөл үүсэх нь мэдээж. Барилга байгууламжтай тааруулан ямар ч төлөвлөлтгүй зам тавихта уулзуурыг мөрөө хийсэн нь машин чөлөөт урсахад саадулж байна. Харин үүнийг шулуун болгох ажлыг уулзуур бүрт хийх боломжгүй учраас өөр гарц гаргалгаанууд хэрэгтэй гэлээ. Хамгийн боломжтой mass transit system бол Улаанбаатарын төвд BRT буюу тусгай замын автобус ага. Тэгэхээр ингээд автозамаа тэлхүүгээр автозам дээрх ачааллаа бас буулгах арга шүү дээ. Тэр нь бол нийтийн тээврийнхээ багтаамж болон чадварыг нэмэгдүүлээд, даацыг нэмэгдүүлээд, тэрнийхээ хурдыг нэмэгдүүлээд, тэгээд зам дээр тусгаарлах юм бол тэр чинь ингээд хувийн машинуудынхтайгаа холдохгүй, адилхан зэрэг төгжрөхгүй учраас тэр автозамынхаа бас нэг юм тодорхой хэмжээний ачааллыг өөрлөг авчичин гэсэн үг байхгүй юу? Замд игнээ нэмэх, хідэн гэрлэн тохионд өөрчлөлт хийх нь одоогийн энэ төгжрлийг бууруулах дорвитой зохицуулалт биш, харин ч цаг, мөнгө, үрсэн ажил. Автозамын даац хэмжээнээс 3 дахин нэмэгдсэн. Ачааллахтай зарим тохиолдолд төгжрлийг бууруулах хүрээнд автомашины дугаарын хязгаарлалтыг тэгш сонгоогоор хийдэг байсан ч үүнээс татгалзаж, харин төрийн байгууллагын тээврийн хэрэгслийн тал хувийг замын хөдөлгөөнд оролцуулахгүй байхаар болсон. Гэтэл төрийн өмчит компаний нийт автомашины тоо нийслэлд бүртгэлтэй 756 мянган автомашины 1% ч хүрдэггүй байна. Дэлхийн нийтэд цахим хөдөлтөй ирчээ авч гэрээхээ үдэндэл хөргөлтийн үйлчилгээг авахулсан. Хэдийгээр манай улсад шуудан хөргөлтийн үйлчилгээ үзүүлэгч компаниуд олон байгаа ч зах зээл нь төдий хэмжээгээр нэмэгдэж чадахгүй байна. Монгол улсад шуудангийн тусгай зөвшөөрөлтөй 160 гаруй аж ахуй нэгжэдэг байна. За энэ салбар ердөө 48.8 тэрбум төгрөгөөр хэмжигдэж байна. Зах зээл нь хөгжих орон зай байгаа ч хөгжиж тэлдэггүй энэ салбарыг бодлогоор дэмжих анхаарах шаардлага хэдийнэ бий болжээ. Дэлхийн хотууд бол дорооны хөргөлтийнхээ хууль эрх зүйн орчныг шийдчихлээ. Тэгэхээр Монгол улс бол улсын хурлаараа нэн тэргүүнд дрон хөргөлт, дроныг эдийн засгийн эргэлтэнд оруулах
дрон тээврийн асуудлын хууль эрх зүйн орчныг ойлгомжтой болгох энэ технологийн шийдлүүдийг хийя. Ойлгомжгүй хаягжилтаас болоод хин хаягжилтаа хийх юм бэ гэдэг энэ ойлгомжгүй байдлаас болоод шууд нь нэвтрүүлж байгаа хүргэж байгаа аж ахуйн нэгж өвдөд болон төргийн тусламжийн байгууллагууд бол хүндрэл учирддаг юм байна. Тэгэхээр хаягжилтын асуудлыг бол ойлгомжтой болгоё. Шуудангийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүд дотооддоо 3 сая удаал шууд нь хөрөгдөг байна. За энэ нь маш хангалтгүй үзүүлэлт. Наад зах нь аль хэдийн үе өнгөрөөсөн хууль эрх зүйн орчноос эхлээд хаягжилтын асуудал тулгамдж байна. Монгол шуудан компанийн хувьд 20 тэрбум төгрөгийн борлуулалт хийж байгаа ч төрөөс үнийн хязгаарлалт тогтоодог учраас хүндрэлтэй байдаг юм. Шуудан гэдэг нь тодорхой хэмжээний дид бүтцэд одоо биттэй бүтцэд хөрөнгө оруулж хөгчдөг байгаа даа. А энийг яаж одоо хэрхэн хөрөнгө оруулалтыг татхын ийшээ одоо сонирхож байгаа гэдэгт байгаа мүү гэдэг асуудал яригдана. А өнгөрсөн хугацаанд бид нар тусгай зөвшөөрлөлдөг олноор олохож үзлээ. 160 болчлоо. Гэтэл нөгөө нэг борлуулалт маань салбар маань төдий л хөгжсөнгөө. А гэтэл зөвхөлтэй салбар дээр ямар байдлаар ажилтдаг вэ гэхээр тодорхой хөрөнгө оруулагчиг бол хамгаалах байдлаар тийм ээ. Тэр хөрөнгө оруулалтаа нөхөх байдлаар тодорхой болгож өгдөг. Тэр тийм зөвхөлтүүдийг одоо хийх цаг нь биш юм уу гэдэг зүйлэр бол миний хувьд бол өөрийнхөө ихтгэл дээр бол одоо хүндлээ. Цаашлаад шуудангийн зах зээлийг тэлж хөрөнгө оруулалт татхаас эхлээд технологийн шийдлийг нэвтрүүлэх цаг нь болжээ. Эрүүл амьдралын гол нууц нь эрүүл хооллолт, дасгал хөдөлгөөн гэдгийг хоолцож хэлж байна. Ялангуяа улир солигдох энэ үед хүний дархлаа асуулардаг учраас пробиотик буюу сайн төрлийн бактери агуулсан хоол хүнс сэргийлэхийг зөвлөж байна. Насанд хүрсэн хүн өдөрт 400 грамм ногоо, 200 грамм жимс жимсгэн хэрэглэх хэрэгтэй болохыг хоолцож хэлж байна. Ингэхдээ хотоод гэдсний өрөвсөл шархтай бол жимс ногоог аль болох түүхийгээр нэгтгэхгүй байхыг зөвлөж байна. Учир нь түүхийн ногоон боловсруулагдахтай хатуу илчлэг болж хувиран гэдэс дүүрэх цээж хорсох мэдрэмжийг төрүүлдэг байна. Ер нь олвол бие организм температур өөрчлөгдөх болгонд яадаг вэ гэхэлээр юм стресс одоо давж туулдаг. За тэгэхээр энэ стрессийг одоо юу давж туулахд тусалдаг вэ гэхэлээр ер нь олвол пробиотик буюу одоо сайн төрлийн бактериуд. Тэ одоо олон төрлийн нөгөө пробиотик гэж их яригдэж шүү дээ. Хүн болгоно пробиотик гэж сонсон боловчиг аль нь сайн аль нь муу юм гэж мэддэггүй. А гэхдээ ер нь пробиотикийг одоо энэ сүн бүтээгдэхүүнүүдээс аваач гэж уриалмаар байна тий. Ер нь олол Монголын тараг тий. А үнэхээр би организм хэрэгтэй. За дээрэс нь одоо Монголын яг цэвэр одоо хөдөний ааруул гэл тий. Тэнд олол маш их пробиотик байдаг. Цагаан амжилт шийдвэр их сонирхоод байгаа. Хэрвээ хоол хүнснээсээ хангалттай шимт тэжээлээ авч чадахгүй тохиолдолд нэмэлт бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж болно. Гэхдээ тэдгээр нэмэлт бүтээгдэхүүнүүд нь зөвхөн зөв хооллосон үед л үр дүнгээ өгдөг байна. Мөн үүнээс гадна жимс ногоо, үр тариа зэрэг эсэлгийн өндөр агууламжтай бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй. Пребиотик агуулсан хүнсний бүтээгдэхүүнийг эсэлгийн өндөр агууламжтай бүтээгдэхүүнтэй хослуулан хэрэглэх нь улир солигдох үед дархлаа дэмжих ач тустай байдаг байна. Харин гурил, эсэн чихэр, химийн орц найрлагатай хэт боловсруулсан бүтээгдэхүүнүүд хэрэглэх нь хүний дархлаанд сөргөөр нөлөөлдөг байна. Америкийн телевизийн салбарын уран бүтээлүүдэд алгадаг хамгийн дээд шагнал болох Эмми шагналыг гардуулах ёслол өчигдөр шилтгүүдэд тодруллаа. Тус наадамд өнгөрсөн оны 6-р сарын 1-ээс энэ оны 5-р сарын 31-ний хооронд Америкийн телевизийн оргил цагаар цацагдсан бүтээлүүд нэр дэвшжээ. Өнгөрсөн 2-р сард нээлттэй хийсэн даруйдаа үзэгчдийг байлдан дагуулад байсан шогн цуврал энэ жилийн Эммигийн голлох шагналуудыг авчээ. 17-р зууны феодалын нийгмийн үеийн Японоор нэг дүрслэн харуулсан шогн цуврал дэлхийн кино зах зээлд шин түүхийг бүтээж нийт 25 төрөлд нэр дэвшснээс 18 Эммигийн эзэн боллоо. Японы жүжигчин Хироёки Санада энэхүү цувралд бүтээсэн дүрээрээ анх удаа шилдэг драм цувралын гол дүр шагналыг хүртсэн Япон хүн болсон байна. Харин Японы жүжигчин Дуучин Ана Савай анх удаа шилдэг драм цувралын эмэгтэй гол дүрийн шагналыг хүртсэн Аз гаралтай эмэгтэй боллоо. Харин инэдмийн сэтгэл зүйн драм жанрын Дебир цуврал нийт 11 эмэгийн эзэн болсон юм. Тус цуврал хамгийн олон төрөлд нэр дэвссэн инэдмийн цувралын дээд амжилтыг нийт 23 төрөлд нэр дэвснээр шинжлэн тогтоожээ. Кино шимжлэгчдээс өндөр үнэлгээ аваад исэн триллер, драм жанрын Baby Render цуврал төрөлдөө шилдэг цуврал болон шилдэг зохиолын шагналыг хүртжээ. Энэ жилийн Эмми наадамд хамгийн олон уугуул америкчууд нэр дэвсэн нь мөн түүхэн үйл явдал боллоо. Алдарт Killers of the Flower Moon кинонд бүтээсэн дүрээрээ Оскарт нэр дэвссэн жүжигчин Лили Гладстон болон жүжигчин Кайли Рейс нар Эммигийн түүхэнд анх удаа нэр дэвссэн уугуул америк эмэгтэй жүжигчид болжээ. Жүжигчин Дэври Ван Тайгийн хувьд эрэгтэй гол дүрийн төрөлд нэр дэвссэн анхны уугуул америк эрэгтэй жүжигчин болсон байна. 7-р мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Үзэгч та бүхэн өргөжлөлөн гадаад мэдээгээ хүлээ авч үзнэ.